Сайн байцгаана уу? Санар төслийн багийнхан байна. Жил болгон Томуужин альтернатив сургууль нь тоо мөгцсөн тэмцээнийг зохион байгуулагддаг. Бид нэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс буюу тэр дундаа сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдийг сонгож хэрэгжүүлэхээр болсон. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань биднээс илүүтэйгээр хамгийн ихэн зөрчигддөг юм байна. Тэр дундаа сонсголын бэрхшээл буюу хүмүүстэй харилцах ололцоо хамаагүй илүү хүндрэлтэй байдаг учраас сонсголын бэрхшээлтэй гээд хүүхдүүдэд зориулан тэдгээр хүүхдүүдийн нийгмийн оролцооны сэтлийг төрүүлэх мөн олон нийтэд сонсголын соёлыг түгээх зорилготойгоор зүйл хэрэгжүүллээ. За энэ үзлийн хороонд бид нэр 3 бие үйл ажиллагаа зохион байгуулж сонсголтой сонсголгүй хоёр хүүхдүүдийг нийлүүлэн хамтарсан үйл ажиллагаа зохион байгуулсан. Сошиал медиа буюу Instagram-аар бид нэр нийт 2000 followers тоож мөн 2 сая хүнд сонсголгүй соёлын ойлголтыг одоогор түгээгээд байна. Одоо бидний барьж байгаа зүйл болохоор дохио болдог гэсэн аяны маань постэр тэгээд одоо автобусан дээрээ байршуулах гэж зогсож байна. Нийтийн тээврийн бодлогын газардаа маш их баярлсан талархнаа бас илэрхийлж байна.